сонсож байгаа шиг хөгжмийн далай. Сонсож байгаа шиг сайхан уу юм аа. Бүгдийг бидний дуртай хөгжмийн өгшил тайцга. Нэтгэй, нэтгэй хөгжүүлээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхний хөгжмийн боловсрол зориулсан бэлтгэдэг хөгжмийн ихшигт хайрцаг нэвтрүүлэг эхэлж байна. Энэ удаад урлаг судлалын ухааны доктор Гүлфайрузын эмгтгэн гаргасан хүүхдийн ертөнцийн номын тухай хүргэнэ. Авиас булангараа We Future International Piano Competition Stars онлайн уралдааны залуу авиастан англилд тэргүүн байрын шагналт Отхон Баярын Нантантай уулзнаа. Хөгжим сонсох цагаар Оросын хөгжмийн зохиолч Модеста Петрович Мусоргскийн үзэсгэлэнгийн зургууд хэмээх бүтээлээс хүргэхээр бэлтгэлээ. Онд урлаг судлалын ухааны доктор Гүлфайрус багш төрийн шагналт хөгжмийн зохиолч Зундун Хангалын янз бүрийн он жилүүдэд зохиосон хүүхдэд зориулсан цуврал Прелюди, Залуу насны хувилбар айц, уран сэтгэмж зэрэг төгөлдөр хуурын бүтээлүүдийг эмхтгэн хүүхдийн ертөнцийн номоо хэвлэлтээс гаргажээ. Хангал төгөлдөр хуурыг маш сайн эзэмшсэн нэгэн байсан юм. Тэрээр анхны симфони найрал хөгжмөнтэй төгөлдөр хуурын концертыг тойрвсан хөгжмийн зохиолч билээ. Нийтдээ 2 төгөлдөр хуурын концерт, симфони найрал хөгжмөнтэй төгөлдөр хуурын уран сэтгэмж зэрэг томоохон зохиолуудаас гадна ардын дуунд ир сэтвэлсэн бүтээлүүдээ тойрвжээ. Цуврал нь бодол нэртэй аяцаар эхэлдэг. Аяцын дүрийн агуулга нь гэгээлэг бодол юм. Тэрээр хөгжмийн энгийн хэлээр хүүхдийн гинэн цагаан гэгээлэг ертөнцийг чадварлагаар дүрслэн харуулжээ. Ингээд хамтдаа зохиолоо сонсъё. Дараагийн бүтээлээ хүргэхийн өмнө хөгжмийн зохиолчийн зохиомжийн арга барилын онцлогоос товчхон дурдъя. Тэрээр Монголын орчин цагийн хөгжмийн аялгау химнлийн дотоод хүч эрчимд шинчлэл хийж мэрэгжлийн хөгжмийн урлагт цоо шин хэллэг өнгө төрхийг авчирсан. Тэр дундаа хөгжмийн зохиолч Хангалын хүүхдэд зориулсан бүтээлүүд нь мэрэгжлийн сургалтын урын санд өөрийн орон зайгаа баттай эзэлжээ. Эмгтгэлийн хамгийн сонирхолтой хэсэг нь хөгжмийн аяз бүрийг зургаар дүрслэн үзүүлсэн дорш. Энэ нь хүүхдүүд та бүхний хөгжмдөг сэтгэлгээг баяжуулж, зохиолын утга санааг нарийн ойлгож хөгжмтөхөд түлхэц өхөн дамжиггүй бизээ. Одоо хүүхдүүд та нартаа савлуур дээр ганцаараа химээх аяцыг сонсгоё. Савлуурын дээш доош савлах удаан түргэн хөдөлгөн савлуур дээр ганцаараа сууж тоглож байгаа хүүхдийг аяцаар тод дүрсэлсэн байдаг. Хөгжмийн зохиолч төгөлдөр хуурчийн зүүн гараар гунигалган гуй минорын аялгау, баруун гараар гэгээн тунгалаг мажорын аялгау сүлэлдэн илэрхийлсэн нь үнэхээр гайхалтай юм.
Өөрөөр хэлбэл та бүхэн савлуурын хөдөлгөөнөөс баярын урам зориг болон ганцаардлын өнг аясыг онцлон сонсоорой. Авиас болон бид 2021 оны онцлог хүүхэд Монгол улсын консерваторийн 8-ын А ангийн сурагч Отхон Баярын Нандин гурлаа. Тэрээр төгөлдөр хуур сурч эхэлснээсээ 1 жилийн дараа буюу 5 настайдаа Дуур бүжгийн театрын алдарт тайзнаа Турк улсын Төлөв хаан өгөрлөөний бие даасан тоглолтыг нээн хөгжимдэж байжээ. 2016-аас 2021 онуудад өсвөрийн хөгжимчдийн олон улсын уралдаанд оролцож амжилтын буйхаага үргэлжлүүлсээр байна. Дурдаад баршгүй гавья шагналтай авиаслог охины сүүлийн үеийн амжилтаа сонирхуулахад 2 жилийн хугацаанд Швед, Америк нэгдсэн улс, Их Британь, Итали, Хятад улс, Серб, Финлянд, Польш, Украин, Оросын холбооны улс, Швейцар, Арабын нэгдсэн Эмират зэрэг 13 улсын 18 удаагийн уралдаанаас Гран-при, тэргүүн, дэд байруудын шагналыг хүртэж үнэмлэхгүй амжилт үзүүлжээ. Тэрээр өнгөрөгч 2021 онд Украин улсын «Звёзды выходят на сцену» олон улсын урлагийн наадам, Канад улсын «Red Maple» хөгжмийн онлайн уралдаанд тус тус Гран-при шагнал хүртэж, Торонто хотноо шагналтнуудын концертанд оролцох урилгаар шагнуулжээ. Ингээд та бүхний өмнө бяцхан хөгжимчин Нандинг өрий. Сэмэтану би анх 4 наснаасаа эхэлж төвлөрөөр хичээлсэн. Тэгээд ээжийн маань бол яг гол зорилго нь би амар хөдөлгөөнтэй хөвгтэйсэн. Тамаа ингээд суулгаж сурах гээд хичээлүүлчихсэн. 5 настайдаа Хонконг руу хамгийн анхны тэмцээндээ яваад ингээд вэжсэн чи ээж маань нэг ярьдгалтай ээж багш хоёр маань би яг тэмцээн дээр ингээд хүсэл хөвгтүүдийг сонссныхаа дараа энэ хөвгтүүд яага надаас ийм мундаг аа би ч гэсэн ийм мундаг болмаар ин гэж би багшиж хоёртаа хэлчихсэн юм бэлээ. Тэгээд багш маань тэр үгийг сонсоод урам зориг ороод намайг хөгжим үзэгт оруулаа гэд тэр хөгжим үзэгт бэлдээд анх төлтөр урт ингээд хичээлж холбогдчихсан. Сайнсдэх багшийнхаа удирдлагаар 8 дахь жилдээ суралцж байна. Төгөлдөр хоёр бол бүх хөгжмийн хаа хөгжим, тэгээ ямар ч хөгжим одоо дуурах боломжтой, ямар ч төрлөөр дуурах боломжтой. Тохолоход их тайван мэдрэмж төрдөг. Өөрийнхөө мэдлэг боловсрол ингэж хувь нэмэр өгч байгаа учраас гой санагддаг. Сая карантины үеэр онлайнаар тэмцээнүүд оролцож байхад бичлэг хийхээ яг өмнөхөө ер нь амар шантарч байсан. Хэрэгтэйсэн. Ямар ч төрлийн юм дээр шантрахтай би яг ингэж боддог байхгүй. Тэгээ би энэ ард гарч бол ер нь яг яах вэ гэл. Тэгэд ард гарч бол ийм амархан зүйл исэн биш тэгж бодох уу гэл. Тэгж боддог. Бодлоосоо алаад өөртөө илүү урам зориг өгөөд буцаж байгуу идэхтэй бичлэгэндээ орж исэн. Бас нэг ийм үед л Испанд би багшихаа тэмцээнд оролцсоох таа. Багши айгүй олон шавнаар оролцдог. Тэгээл бусад хүүхдүүд ингээл нөгөө пасент ингээл сэлж мэлэл гой тоглоол. Тэр хүүхдүүд одоо 2 концертэнд оролцоод нэг тэмцээнд оролцсоох. Би болохоор 3 концерт тоглоод тэгэд нэг тэмцээнд оролцсон юм. Яг 3 дахь концерт хамгийн сүүлийн концертын дээр оркестртэй тоглохоор болоод багштайгаа бэлдээл. Нөгөө жоохон байх 7-тай хаад хөтлөөл гэл нөгөө пасены хүүхдүүд яаж агаар ингээл яах. Энэ хүүхдүүд одоо ингэж баярлж байгаа боловч чи концерттэй амжилттай тоглосныхаа дараа ингээд чи бүр ганцаараа гой зарах нь штэ гэж хэлж ирсэн. Тэгээд дараа ганцаархнаад орж исэн. Тэр үед бол хамгийн яд зарахтай байсан. Ер нь юмд шантрах гэдэг бол дэмий зүйл юм л гэж бодож исэн.
Тэр шинэ зохиолыг айгүй юм ухах туртай сурсны хадар нөгөө гоё болгоод штэ. Тэгэхэр жоохон хэцүү ярихтэй идэг. Бусад үед бол яг зүгэрдэг л та. Гэхдээ яг уран зураг авдаг зүйл гэвэл багшаасаа авдаг. Одоо багшийн гэрт очиход шангилуудаа өрөө тавьчихсан. Багш ингээл өрөө тавтчихин тэгэл би орол багшиг хараад гэл биширдэг. Багшаасаа нэгдүгт уран зураг авдаг. Хоёрдугаар тэгэл ээжээсээ уран зураг авдаг. Ээж маань бол ямар ч төрлийн зүйл төр ерөөсөн шантардгүй тууштай. Тэнд тууштай хүм. Би яг тууштай зангийн одоо охин нь юм чин дүрэй гэж бодоол. Тэгээ ээжээсээ уран зураг авдаг. Бас найзуудаасаа уран зураг авдаг. Танхимаар хичээл орж явах үед ер нь найзтайгаа байхад бол ингээл сэтгэл санаа юу ч бодохгүй уучлаарай сайхан бидэг. За миний ирээдүйн зорилго гэвэл дэлхийн ундаг төгөлдөр урч болно гэж боддог. Дэлхийгээр аялан давалт хийгээд хүүхдүүдэд илүү их мэдлэг боловсруулах төв гэнэ гэж боддог. Ер нь эмгтээчүүдийн төлөө аявих хичээ гэж боддог. Яг гэвэл нэг хүний жишээн дээр ярихад ажил дээр нь ингээл би атсан байхгүй гэсэн чинь дарга нь ингээл солигдсон. Та яагаад дарга болов ингээд асуусан чинь эрэгтэй хүн гэсэн ингээд эрэгтэй хүнийг танаа төрүүлж тавьдаг. Эмгтээ хүмүүс аявих одоо хүчрхийлэл төртдөг чи тийм айгүй олон асуудлууд өгдөг. Том болоод юм мундаг алтартай хүн болчоод эмгтээ хүний төлөө ер нь тэмцэх гэж боддог. Би өөрөө төгөлтөр үрийн үлдэр байгуулах бас зорилготой. Тэрнээ би эрэгтэй хүмүүсийг ажиллуулна. Гэхдээ би эмэгтэй хүмүүсийг илүү дэмжинэ гэж бодож байгаа. Хүүхдүүдтэй өгөх зөвлөгөө юу вэ? Хамгийн түрүүнд л тууштай байгаар гэж хэлмээр байна. Алуу зүйлээ хийхэд ямар ч төрлийн мэдрэгдэл сонгоход тууштай байгаарэ гэж хэлмээр байна. Тэгээд өдөр тутмын хөвшил эрэгтэй гэж бодож байна. Яагаад гэвэл ингээ өдөр тутмын гинний нэр хийхтэй юмудаа ийгэлэвэл сарын дараа ч юм уу жилийн дараа айгүй гой зүйл болно. Мэргэжлээ эрт сонгоорой гэж хэлмээр энэ. Одоо яг 12 дугаар ингээд төгсөл юм тий. Ямар мэргэжил талах уу гэж боддсон шүү дээ. Ер нь бол ихэнх хүүхдэд бодлоо жоохон урагшлуулад одооноос эхлээд мэргэжлээ эртгэн сонгоод ингээд зүг бүрэн юм аа туршиж үзээд яарэ гэж би хүүхдэдтэй хэлмээр. Бүх хүүхдэдтэй сурлагын өндөр амжилт төсөө. Та бүхэн авиаслаг төгөлдөр хуурч нандны уралдааны үеэр хөгжимдсэн Бетховены санаатыг сонсож байна. Хөгжим сонсох цаг. Энэ булангараа Оросын хөгжмийн зохиолч Модест Мусоргскийн 1874 онд зураач, архитектор, дизайнер Виктор Хартманы үзэсгэлэнгийн зургууд дээр үндэслэн бичсэн төгөлдөр хуурын цоврал аязаас хүргэж байгаа билээ. Өмнөх дугаарт Баба Ягагийн овоохойг хөгжмөөр хэрхэн илэрхийлснэг хүүхдүүд та бүхэн сайн санаж байгаа бох. Энэ удаа өндгөн доторх ангайхай хэмээх айцыг хүрэх гэж байна. Хөөхөн ангайхайнуудыг өндгөн дотроо эргэлдэж бүрхүүлээсээ салах гэж оролдож байгааг хурдан өхөөрдөм хөгжмөр хэрхэн илэрхийлсэн нь тун сонирхолтой. Та бүхэн тэр бяцхан ангайхайнуудыг сэтгэлдээ төсөөлөн хөгжмөө сонсоорой. Мөн өөрсдийн төрсэн сэтгэгдлээ зургаар илэрхийлээд пэйж хуудасаар илгээж болно. Бид шилдэг зургуудыг шалгаруулан оны төгсгөлд авиаслаг хүүхдүүддээ бэлэг илгээнэ. Хүүхэд багчууд маань хөгжмөө дор бүрнээ сонсож өөрийнхөө төсөөллөөр зургаа зурсан гэдэгт бид итгэлтэй байна. Хүүхдүүд та нарынхаа хөгжмийн боловсрол зориулан бэлтгэдэг хөгжмийн ихшигт хайрцаг нэвтрүүлгээ сонсголоо. Нэвтрүүлгийн редактор Солонго, найруулагч Батсайхан, нэвтрүүлэгч Амар Жаргал.